Машин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Та бүхэнд зар мэдээ сонины редакц дэрсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайт дэрсэн онцлог заруудыг танилцуулъя. Санкчончов овгтой үлзий иргэний үнэмлэх болон жолооны үнэмлэх гэсэн тул олж өгч тусална. Утас 90 2 88 73 91 тэг 52 25. Баянгол дүүргийн 2 дугаар хороо Баянголын цагдаагийн газрын баруун талд байрлалтай 2 өрөө тавилгатай байр яралтай зарна. Утас 95.9 84 23 88 20 51 12. Нархан хотхон дэж бүрэн тавилгатай 4 өрөө байр түрээслүүлнэ. Төлбөрийг сар сард нь өгч болно. Сарын төлбөр 1 сая 360 мянга. Утас 90.1 59 78 90 тэг 45 21. Сүхбаатар дүүрэг 100 айл Автоплазагийн замын эсрэг талд 46 дугаар байрны 1 давхрын өргөтгөлтэй 2 өрөө зам дагуу байр яралтай зарна. Утас 90 25 41 81 89 14 60 тэг 1. Сонгон хархан дүүрэг Талах чихэр компанийн хажууд 48 м квадрат 3 өрөө байр зарна. Бүх үйлчилгээндээ ойр байрлал маш сайтай 4 давхар байрны 1 давхарт зээлэнд хамрагдаж болно. Утас 90 48 тэг 5 78 96 тэг 3 тэг 4 78. Найрамдал цуслан явах замд байрлалтай 168 м квадрат талбайтай дээд давхартаа 3 унтлахын өрөө 1 ариун цэврийн өрөөтэй доод давхартаа зочны өрөө гал тогооны өрөө зочдын нойлын өрөөтэй 1 автомашины дулаан гаражтай 2 давхар таунхаус зарна. Утас 90 9 95 70. Баян-Зүрх дүүрэг 13 дугаар хороололд Улаанбаатар их сургуулийн урд Сандын худалдааны төвийн замын эсрэг талд Гангар ордын 12 давхрын 1 давхарт байрлалтай 47 м квадрат 2 өрөө байр зарна. Үйлдвэрлэл үйлчилгээ явуулах боломжтой цонхон зам руу харсан. Утас 89 94 12 44. 13 дугаар хороололд бүхийн өргөөний хажууд сургууль цэцэрлэгтэй ойр 1 өрөө байр хөлслүүлнэ. Утас 90.18 67 64. 6 дугаар бичил хороололд 2 өрөө байр удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 91 89 84 10. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, шүр хит хутга, домб, сав суулга, авдар ширээ, мөнгөн аяга, эдлэл болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 90 9 24 29. Хамгийн хямдаар Дацийн полистрол бетон блок зарна. Их хэмжээгээр нийлүүлнэ. Хүргэлт үнэгүй. Утас 86 86 40 40 95 86 40 40. Шинэвтер ноутбукууд хамгийн хямдаар худалдаалж байна. Баталгаа өгнө. Утас 88.11 82 61 88.11 92 61. Монгол гэр зарна. Утас 88.9 23 23. Майхан толгойн цусланд цуслангийн хашаа байшин зарна. Байрлал маш сайтай. Утас 90.12 69 35. Чингэлтэд цагаан худгийн буудалд 7 харьцан 8 хэмжээтэй өвлийн байшинтай, 3 гэрийн бууртай, гаражтай, төлөө нүүрсний амбартай, 4 тал том хашаа байшин зарна. Өвөлдөө маш дулаахан, жич агаар сайтай. Утас 96 тэг 6 тэг 3 тэг 8. Дараагийн ганцын буудалд сургууль цэцэрлэгтэй ойрхон 9 харьцан 12-ын хэмжээтэй 4 өрөө нам даралтаар халдаг хашаа байшин зарна. Утас 91 40 12 31 91 63 тэг 7 тэг 1. Тахилтад бичиг баримтанд бүрэн 4 айлын газар яралтай зарна. 220-оос 380 вольтын тогтой, үйлдвэрлэл үйлчилгээ хийхэд боломжтой. Утас 95 тэг 8 88 74. Баян хошууны тойрогт цэцэрлэг сургууль худаг буудал бүх үйлчилгээндээ ойр эрүүл тэгш газартай өвлийн хашаа байшин зарна. Бүх бичиг баримт бүрэн үн 35 сая. Утас 91 68 тэг 9 94. Баян-Зүрх дүүргийн 11-р хороонд одоо ажиллаж байгаа 8 нэрийн дэлгүүртэй 288 м квадрат 2 давхар хаус 511 м квадрат өмчлөх газартай хашаа байшинг зах зээлийн үнээс хямд зарна. Дэлгүүр ашиг орлого сайтай, яг төвдөө байрлалтай, банкны зээлэнд хамрагдах боломжтой. Утас 94 33 тэг 4 23 99 тэг 7 тэг 4 23. Гүйдэг болон онгойдог хаалгатай шкаф, тэк, лангуу, стенк, гал тогооны комик таны хүссэн өнгө хэмжээ загвараар хямд чанартай хийж гүйцэтгэнэ. Урамшуулал болон бэлэгтэй Молор мебель компани. Утас 90 83 тэг 7 тэг 2 91 тэг 4 тэг 7 тэг 2. Манай компани орон сууцны гаднах зам талбай, явган хүний зам талбайн ажлыг чанарын өндөр түвшинд зах зээлийн үн ханшнаас хямд хийж гүйцэтгэнэ. Бартер хийж болно. Мөн замын хашлага, блок, эко хавтан, явган хүний замын хавтан зэргийг чанартай хийж байна. Утас 90 64 22 57, 96 64 99 48. Бүх төрлийн хан нураан дуу чимээгүй хаалга цонх гаргана. Хананд эд зүйлс тогтооно. Утас 90 12 26 74. Наран цонх үйлдвэр бүх төрлийн вакуум цонх хаалга, шилэн хан хаалга хийн. Баталгаат хугацаа 4 жил. Утас 90 93 86 24, 96 33 39 9. Хөдөө ажиллах боломжтой барилгын туслах болон арматуурчин 4-5 хүн ажилд авна. Утас 90 91 01 85. Хөдөө ажиллаж байсан туршлагатай гэр бүлийн малчин ажилд авна. Утас 90 16 12 32. 22-оос 35 насны 3-аас дээш жил жолоо барьсан дадлага туршлагатай, гадаад хэлний ярианы түвшний мэдлэгтэй, хувийн зохион байгуулалт сайтай залуусыг жолоочоор ажилд авна. Утас 90 19 03 54. Барилгын урлагийн бригад болон өрлөгчийн ажилд авна. 3-4 дугаар хороололд ажил явагдаж байгаа. Жич зөвхөн ажиллах хүн болон бригад холбоо барина уу? Цалин метр куб нь 21 мянган төгрөг. Өрлөгчин хийснээрээ. Утас 95 54 68 82, 90 25 57 99. Хүүхдийн цэцэрлэгт дараах ажлын байранд ажилтан шалгаруулж авна. Өвөнд цэцэрлэгийн эрхлэгч, арга зүйч, цэцэрлэгийн багш, туслах багш, нягтлан бодогч, цэцэрлэгийн мэргэжсэн ерөнхий тогооч, туслах тогооч. Утас 90 82 42 68, 90 91 11 95, 90 25 49 17. Ачааны 2 Потон маркийн шалаанд зарна. Утас 90 16 29 42, 88 16 29 42. Соната 7 машин таксинд түрээслүүлнэ. Дуудлагаар хангана. Утас 94 40 5 64. Audi Q7 зарна. 2007 оны бензин автомат цагаан өнгөтэй машин. Утас 90 8 7 13. 8 дугаар сарын 12-нд Улаан үүд байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялалд урьж байна. Ингэт тулга компани. Утас 70 12 22 50, 94 11 99 38. Далайн хотын аялал эхэллээ. Далайн нь зүүн өмнөд Азийн эдийн засгийн бүсэд харьяалагддаг бөгөөд Япон, өмнөд болон хойд Солонгос, Орос, Шиньян, Маньчжуртай хэлэлдэг. Порт Артурын хойгоор усан онгоцоор аялах гайхалтай аяллыг санал болгож байна. Аяллын нийт үн 1 сая 450 мянган төгрөг. Ингэт тулга компани. Утас 70 12 22 50, 90 11 99 38. Долоон буудлын чиглэлд завсрын буудалд 9-ийг харьцах нь 8 хэмжээтэй өвлийн байшин, 12-ыг харьцах нь 8 хэмжээтэй долоон өрөөтэй, өсчин саунтай халуун усны газар яаралтай зарна. Цэвэр ус төвийн шугамд болон 380 вольтын цахилгаанд холбогдсон бүх бичиг баримт бүрэн. Нэг өрөө байр ба машин оролцуулж болно. Утас 90 10 23 77, 91 64 23 77. Хотын төвд өсчин маникюрын судал түрээслүүлнэ. Утас 94 35 34 35. Гачууртын яг төвд хүүхдийн цэцэрлэг болон үйлдвэрлэл үйлчилгээ аль ч хэлбэрээр ашиглах боломжтой, ашигтай байршилтай 2203 м квадрат хашаатай, 466 м квадрат талбайтай, 28 өрөөтэй 2 давхар тоосон объект зарна. Утас 88 92 Т2 Т2. Аж ахуйн үйлдвэрлэлийн зориулалттай дэд бүтцэд холбогдсон 2 га гарan газартай объект зарна. Утас 91 11 48 33, 91 92 40 Т4. 368 м квадрат талбайтай автомашины зогсоолтой, хамгаалалт сайтай нутаг дэвсгэртэй, стандарт татамтай дэвжээ, энэ дэр суудлууд, боксын ринг, мишокууд, олс фитнесийн тоног төхөөрөмж бүхий зүйлсээр тоноглогдсон тулааны урлагийн спорт заал түрээслүүлнэ. Утас 90 77 13 28, 90 25 67 32. 15 жил ажиллаж байгаа барилгын компани зарна. Утас 70 17 19 78. Промер сургалтын төв нь барилгын зураг төсөл, интерьер экстерьер дизайны мэргэжлийн сургалтандаа элсэлт авч байна. Утас 94 94 50 50. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цэгийн сайт дэрсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүн бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэг болон зар мэдээ цэгийн сайтын онцлог зар болонд хандна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна, хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгийн мэнэс.